Улс төрийн хэл зэрэгт хилмигдэгсдийн дурсгалыг хүндэтгэх өдөр өнөөдөр тохиож байна. Энэ өдрийг тохиоллуулан Монгол Улсын ерөнхийлөгч Ээлбэгд орж, Монгол Улсын их хурлын дарга Инхболд, Улсын хурлын дэд дарга Цог Инхболд, Улсын хурлын гишүүд, нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчд болон хилмигдэгсдийн ар гэрийнхэн хилмигдэгсдийн хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Улсын хурлаас баталсан хуулийн дагуу улс төрийн хэл зэрэгт хилмигдэгсдийн дурсгалыг хүндэтгэх өдрийг 20-р жилдээ тэмдэглэж байна. Цагаатгах ажиллагаа эхэлсэн 1939 оны 4-р сарын сүүлээс хойш 2015 оны эхний 7-р сарын байдлаар нийтдээ 31,000 гаруй хүний улс төрийн хэл зэрэгт хилмигдсэн болохыг албан ёсоор тогтоон цагаатгах нэр төрийг нь сэргээгээд байна.